Ер нь зүгээр төсөөлөө үзчих заяа халаалт байхгүй, цахилгаан байхгүй болчихно. Тэгээ энэ улс яаж явах юм бэ? Тэгэл жижиг байхгүй. Ер нь бол жижиг айгу ойртож ирж байна. Украин улс аль хэдийн цэргийн дутагталд орсон. Бензиний дутагталд орсон. Газны дутагтал орсон, одоо цахилгаан станцны дутагтал орж байгаа. Зеленский гэхдээ юу хийж байна гэх юм бол улс төр хийж байгаа. Ямар улс төр хийж байна гэх юм бол Дональд Трамп Америкчууд биднэр Tomahawk пуужин зэвсэг өгөх юм бол бид нар Дональд Трампын инх тайвны Нобелийн шагналын нэр дэвшиж байгаа юм байна. Тэрнээрээ бид нар нэмэр болж дэмжнэ гэж юм. Гэхдээ хэдхэн хоногийн өмнө Зеленский юу гуйсан бэ гэх юм бол Украины нутаг талбай дээгүүр агаарын гал зогсоох гуйсан. Путиныг шахаад өгөөч, Оросуудыг шахаач яагаад вэ гэх юм бол биднийг дэндүү ихээр бөмбөгдөж байна. Дроноор пуужингараа гих мэдчлээ. Бас гадаад хэргийн сайд нь юу томроо явж исэн бэ гэх юм бол Оросд удахгүй бөмбөгдөхгүй газар нутаг байхгүй. Бид нар ер нь бол Оросыг бөмбөгдөж эхэлнэ. Аюулгүй газар Оросд удахгүй байхгүй болно. За иймэрхүү юм ярьж исэн. Америкчуудаас бид нар Tomahawk пуужин авнаа гэ том ярьж исэн. За тэгээд юм болсон. Юусан бэ гэх юм бол Каменанская, Каневская, Кременчук, Запорижья ийм бусад юмнуудын бие Канев 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 15 цахилгаан станц, дулааны станц өчигдөр өнгөрсөн 7 хоног Оросууд бөмбөгдсөн. За. Нэмээд цахилгаан дамжуулах дэд бүтцийг бөмбөгдсөн. Нэмээд гүүрнүүдийг бөмбөгдсөн. Нэмээд төмөр замын дэд бүтцийг бас бөмбөгдсөн. Суми, Чернив, Конотоп, Шостка, Низин. За. Тээвэр удахгүй зогсох юм байна. Логистик удахгүй зогсох юм байна. Цахилгаан эрчим хүч ерөөхдөө зогсох юм байна. Тэгээд ерөөхдөө олон юм ярихаасаа илүү таад зүгээр ин бичлэг үзүүлчихье. За өчигдөр орой шүн юу болсон бэ? Киев хот. За. Одоо юу болж байгаа юм харах болц. За. Өөр хоёр юу болж байна? Это пиздана. Да, блядь. Уебало. Цахилгаан дамжуулах дэд бүтцийг бас будаа болгож байна. За. Өчигдөр шөнө юу болсон бэ гэх юм бол таад ингэ харж байна те. Днепро энэ хаваарста цахилгаан станц, төмөр зам, гүүр бүгдийг нь ерөөхдөө будаа болгож байгаа. Яа. Путин хэдхэн 7 хоног өмнө хэлж ирсэн тий. Бид нар сериозны арга хэмжээ авч эхлэегүй байгаа шүү. Тий. За, хэлсэн ширээн дээр хүрээд ирээ. Тий, 4 област өгчхөө. Тий, neutral улс болоо. НАТО-гийн гишүүн байхаа болоо. Тэгээд хүмүүс нүгэнд орохгүй тий. 50,000 гаруй ном зарсан. Борлуулалтын хэмжээгээр 2.5 тэрбум. Хувьцааны арилжаа хэдэн тэрбум, бондын арилжаа хэдэн зуун тэрбумын арилжааны арт гэсэн. За, энэ чадвартай би төрсөн үү? Төрөөгүй. Энэ борлуулалт контент гэдэг юмыг би сураад авсан. Магадгүй чи өөрөө нэг бизнестэй, нэг өөрийнхөө бүтээгдэхүүнтэй нэг үйлчлэгээтэй. Юу дутж байгаа юм бэ гэх юм бол би таачи чанд борлуулалт дутж байгаа. За, чи яг миний энэ чадварыг эзэмшиж авмаар байгаа юм бол одоо сонсоно. Менторшип хөтөлбөрийг би гаргасан. Нэр нь юу юм бэ гэх юм бол борлуулалтын нууц. 500 гаруй хуудас контент, 100 гаруй видео хичээл, тэгээ онцгой юм юу юм бэ гэх юм бол 1000-аас илүү дасгалтай. За, энэ менторшип хөтөлбөрөөр дамжуулаад би чиний бизнесийн санаагаас авахуулаад анхны харилцагч контентээрээ дамжуулах хүртэл бүх юм орцсон байна. Дэлгэрүү мэдээл доор. За, амжилт нь хүрэхэд бэлэн байна уу? Дасгал хийх бэлэн байна уу? Борлуулалт хиймээр байна уу? Гэх юм бол доор. Линкэн дээрээ дараарай. За, одоо контентээр өөрчлөлөө. Одоо сонс харцгаая. Тэгээ харах уу? Киев хот тэр чигтээ харах уу? За тэгээ харах уу болж байна гэдэг чинь цаана бас ноцооснууд начваа гэсэн үг. Цэвэр усны хангамж байхгүй болцсон байгаа гэсэн үг. Цахилгаан эрчим хүч үйлдвэрлэл, дроны үйлдвэрлэл явахгүй байгаа гэсэн үг. Зэвсний үйлдвэрлэл явахгүй байгаа гэсэн үг. Тэгээд 2-3 хоног
7 хоног нэг бүтэн сар цахилгаан эрчмөж байхгүй байна гэдэг чинь зүгээр Украин улсын эдийн засаг байхгүй болж байгаа гэсэн үг. За, эдийн засаг нь байхгүй болж байна гэдэг чинь дотоодын бүтээгдэхүүн байхгүй болж байгаа гэсэн үг. Үйлчлэгээнүүд нь байхгүй болж байгаа гэсэн үг. Татварын орлого хүмүүсийн цалин байхгүй болж байгаа гэсэн үг. Тэгээд илүү их мөнгийг гуйж эхлэх ёстой гэсэн үг. Яг гэх юм бол юм бүтээхгүй байгаа. Үйлчлэгээ нь явахгүй байгаа, цалин байлан буухгүй байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ мөнгийг хинээс гуйгаад эхлэх юм бэ гэх юм бол Европчуудаасаа гуйгаад эхэлнэ. За. Путин юу хийсэн бэ гэх юм бол иймэрхүү юм хийсэн. За, бишгүүд нь дуусаагүй байгаа шүү гэсэн. Энэ одоо юу шатж байна гэх юм бол газ, нефтний тийм агуулга бодоо болж. Тийм шатаал. Дөнгөж сайхан Путин бас нэг үг хэлсэн. Нарендра Модигийн яг ажутрыг хэдүүлээ хамсаасцгаа. Вот смотрите, говорили о Большом Ближнем Востоке. Никто не мог сформулировать, а что же такое Большой Ближний Восток? Эднэр бол одоо НАТО-гийнхэн ярьж байна, Америкчуудынхан ярьж байна. 20 жилийн өмнө юу ярьсан бэ гэх юм бол тэр Greater Middle East Арабын тий стратеги материйг ярьж исэн. Гэхдээ яг юу ярьж исэн бэ гэх юм бол хинч ойлгоогүй. Стратеги нь яг юу байсан бэ хинч мэдэхгүй. Потом разрушили Ирак. За тэгэхээр Иракийг сүнөөсөн. Разрушили Ливию. Либия улсыг бодоо олгосон. Чуть-чуть не разрушили Сирию. Сирия улсыг ер нь одоо бодоо олгоцсон байгаа гэсэн үг тий. Ал-Кайдагийн хүмүүс өдөрч байгаа тэр улсыг Тунизия улсыг оролдож үзсэн. Качали. Да. Египт улс бас асуудал орсон. Тэр бас тогтворгүй байдал үүссэн. Я уже не говорю про процессы, которые уже происходили в других странах типа Сомали. Сомалия улс бас байхгүй. А после этого подобрались уже к так называемому постсоветскому пространству. Ведь за тэгээд Арабын орнуудыг сүрүүлээд бодоо олгоод тэнд хэдэн сая хүн нас барсныхаа дараа тэр НАТО-гийнхэн, Америкийнхэн ямар орн, ямар улсыг оролдож эхэлсэн бэ гэх юм бол хуучин Совет улсуудыг оролдож эхэлсэн. Тэ? Молдова, Георгия, Гурж, Украин. Открыто же говорили, что Румыния. истратили почти $5 миллиардов на поддержку оппозиции в Украине. За, тэгээд Америкийн улс төрчнөр тэ айгуу зөрөгтэй баавартай юу ярьсан бэ гэх юм бол бид нар бараг $5 тэрбум Украин зарцуулсан. Юу зарцуулсан бэ гэх юм бол тэ засгийн газрыг солих гэж байгаа. Тэ Европтой ээлттэй засгийн газар томилох гэж байгаа. НАТО-гийн гишүүн болмоор байгаа. Засгийн газрыг бид нар санхүүжүүлж байгаа. Оросууд ингэж ярьсан бол заа юу болох байсан бэ те? Төсөөлөө үзчих заяа. Оросууд Мексикт тэ $5 тэрбум бид нэр зарцуулсан. Америкийн эсрэг засгийн газар томилмоор байна. Юу болох байсан? Алаан болох байсан. Канадад тэ бид нэр $10 тэрбум Канадад зарцуулсан. Америкийн эсрэг болмоор байна. Юу болох байсан? Алаан болох байсан. За Гренландд бид нэр орлоод эхэлж яагаад гэх юм бол Америкийн эсрэг болох хэвээр. Юу болох байсан? Алаан болох байсан. Венесуэлад алаан болох байсан, Бразилд алаан болох байсан, Мексикт алаан болох байсан, Гватемала гих мэдчлэн бүгд яг адилхан. И поддержали государственный переворот. Нэмээд 2014 онд Майдан болсон. Юу болсон бэ гэх юм бол Украины засгийн газрыг байхгүй болгоод, тэ Петр Порошенкогийн засгийн газрыг байхгүй болгоод өөрийнхөө хүмүүсээ томилсон шүү дээ. Это что такое? Это что такое? Это поддержка вооруженного захвата власти. А когда мы с этим не согласились, против... За, тэгээ юу гэсэн үг юм бэ гэх юм бол зэвсэг хүчингээр улс төрийн улс төрийг оролдож эхлээд засгийн газрыг байхгүй болгоод тэгээ өөрөө тэ хүүхэлдээнүүдээр томилсон хүмүүсээр жүжигчнүүдээр тэ тэр эрхийн бадцж байгаа штэ. Тэр улсыг тэ булаагаад авч байгаа гэсэн. Нас ввели санкции. За, тэгээ бид нар үгүй ээ. Украиныг тэгж оролдохгүй болохгүй гэсэн чинь юу хийсэн бэ гэх юм бол бид нарыг санкц хоргоор бөмбөгцсөн. Бодлоо юу? Үнэн үү? За. Одоо нэг л юм дутуу. Окей. Ганцхан юм дутуу. Оросууд өмнө бол гүүр бөмбөгддөггүй байсан. Цахилгаан дамжуулах эрчим хүч тийм бөмбөгддөггүй байсан. Цахилгаан станц, дулааны станц бөмбөгддөггүй байсан. Нефт, газны дэд бүтц агуулгахыг бөмбөгддөггүй байсан. Одоо тэр хязгаарууд байхгүй болсон байна.
Окей. Төмөр замыг ч гэсэн бөмбөгдөх байсан. Та санаж гин үү? Төмөр замаараа Макрон, Фридрих Мерц, Кир Штаммер тэр гуруула айгуу сайхан гээд ангийн аялаар явж байгаа юм шиг Киев руу ороод тэндээ нэг жижигэн түүр хийгээд ингээд айгуу чөлөөтэй ямар ч аюул учрах боломжгүйгаараа тэндээ түүр хийгээд пропаганда хийгээд мөнгө босгоод Зеленский зэвсэг өгч ирсэн шүү дээ. Тэр хязгаарч гэсэн одоо байхгүй болцсон. Одоо ганцхан нэг хязгаар дут байгаа. Тэр юу юм бэ гэх юм бол Thank Gilbert Doctor of Sainik podcast нь орсон сонсцгоо. As I said, the political victory would be done in one day. Оросууд улс төрийн хувьд бол ганцхан нэгэн хоногийн дотор ялалт байгуулах боломжтой. If Mr. Putin finds the guts to do it. Гэхдээ ерөнхийлөгч Путин зоригтой байх хэвээр. Тэр зориг нь байгаа мó байхгүй мó. За тэгээд юу юм бэ? And that is to bomb the hell out of the administrative buildings and use Oreshnik to go down to whatever depth is needed to wipe out Mr. Zelensky and his team. Юу гэсэн бэ гэх юм бол Киевийн тэр засгийн газрын ордныг одоо нөө их хурл биш, рада биш. Яг Зеленский ба түүний баг ажиллаа хийдэг. Тэр офис тэр газар доор тэр бункерийг бөмбөгдөх ёстой. 1 2 3 4 5 шаардлагатай бол Орeshnik тийш явуулчих. Тэгээд Зеленский ба түүний багийг устгачих. In their underground hideouts. They have the missiles to do it. Пууч нь бол байгаа, зэвсэг нь бол байгаа. And that would end the war. Тэгээд Зеленскийг байх болгох юм бол энэ дайн дууснаа. Europe will stand and do nothing about it. Европчууд гоншхон нь ойрлон чарлна. Гэтэ юу ч хийхгүй. The Americans, Mr. Trump will express regrets. Америкчууд Дональд Трамп магадгүй нэг жижигхэн нулимс гойжуулж магадгүй уу яасан харамсалтай юм боллоо гэж хэлж магадгүй. That's what war is all about. And then he'll go about doing business with Mr. Putin that he'd like to do but cannot do while the war is raging. Тэгээд Дональд Трамп юу гэх юм бэ гэх юм бол business as usual. Show must go on. Тэгээд Оросуудтай Путинтэй хэлцүүдээ хийгээл 8 хийгээд эхлэн. It's beside my understanding that Putin does not end the war. Тэгээд би ерөөсөө ойлгохгүй нь ягаад Путин энэ арга хэмжээ авахгүй байгаа юм. Ягаад энэ дайныг ийм хурдан зогсоохгүй байгаа юм. Би ойлгохгүй байна. Утгагүй. Тэгээ энэ ондоо яг бол хязгаарууд нь байхгүй болчих штэ. Өмнө нь ерөөсөө оролддог байсан, бөмбөгдөг байсан юмыг бөмбөгдөж эхэлж байна. Тэгээ одоо энэ Украинчууд Европын холбоо руу харж, НАТО-гийн руу харж цэглэхэн байхгүй болчих. Тэгээ цэглэхэн ирчмүч байхгүй болчих юм бол заяа. Эдийн засаг байхгүй. Эдийн засаг байхгүй юм бол иргэдүүд нь юу хийх юм тэнд юу хийж байгаа. Хийх юм байхгүй болчих байхгүй. Тэ? Тэгээ сая яриа зүгтаа гарч байна. Яг гэх юм бол тэ хандуураа амьдрын гэсэн үг. Тэ? Дэлгүүрүүд ажиллахгүй. Тээвэр логистик төмөр зам, автозам ингээ байхгүй болчих юм бол нөгөө хангамж логистик байхгүй болчихно. Тэ? Ер нь зүгээр төсөөлө үзчих заяа халаалт байхгүй, цахилгаан байхгүй болчихно. Тэгээ энэ улс яаж явах юм бэ? Тэ? Тэгэл жижиг байхгүй. Ер нь бол жижиг лөө айгу ойртож ирж чинь тэгээд заавалч үтэх хэвээр байна л да.